Тэрбум мод тарих ерөнхийлөгчийн зарлаг гараад 3 дахь жил рүү орж байна. Энэ хүрээнд орон нутгууд тэрбум мод тарих зорилтыг хэрхэн оновчтой зөв хэрэгжүүлэх хэрэгтэй талаар энэ удаад бид хөндөж байна. Мод тарих гэдэг манай улсын хувьд тийм ч хуучин ойлголт биш. Тиймээс энэ салбарын асуудлыг анхнаас нь зөв тогтолцоотой алсыг харсан оновчтой байдлаар шийдвэрлэх нь чухал гэдгийг салбарынхан хэлж байна. Иргэдэд мод тарих суурь ойлголтыг анхнаас нь зөв гүйцэтгэлээд орон нутагт мод тарих газар хэрхэн зөв оновчтой сонгох вэ гэдэг наад захын энгийн мэд асуудалд улс ууртай хандах хэрэгтэй гэлээ. Мод төрчлөгийн компаниудыг бид нар өөрсдөө нэтгчүүлэх, бие даалгах, тодорхой хэмжээнд одоо төрөөс газар олголт байдığımуу, тодорхой механикчлалт байдığımуу, зээл байдığımуу те, тодорхой тусалцаа дэмжлэг бодлого хүрээнд үзүүлэх, мөн одоо иргэцэн өөрчлөлтүүдийг хийх ийм шаардлагатай гэдэгт орол багалуурч ажиллаж үзлээ юм бол ажиллаж байгаа. Жишээ татаж үзвэл Сэлэнг аймгийн хувьд 20 сая мод тарж, бүс нутгийнхаа модны үрсэлгээний гол нийлүүлэгч аймаг болох зорилт тавьсан. Энэ хүрээнд ихний ээлжинд газрын асуудлаа шийдвэрлсэн байна. Газар орныхоо онцлог шинжүүдийг судалж, хаана аль хэсэгт хичнээн га ямар төрлийн мод тарих төлөвлөгөөгөө гаргажээ. Инженеэр иргэд аж ахуйн нэгжүүдээс гадна уул уурхай томоохон компаниудтай мод тарих гэрээ байгуулж хамтран ажиллах юм. Өнгөрсөн жилийн тухайд мод үржүүлгийн нөөц 8 сая байсан бол энэ жил 24 сая болж нэмэгдсэн. Цаашид энэ тоог жил бүр нэмэгдүүлэх боломжийг орон нутгаас олгож байгаа гэсэн үг. Орчин үеийн техник технологи нийцсэн техникүүд нэг төрлийн шаардлагатай байна. Тэгэх юм бол манай Сэлэнг аймагт өрн байна, боловсон өвчин байна, газар нь байгаа учраас бид бол нэг Монгол улсаас нийлүүлэгч аймаг болох одоо анхныгаа алхмуудыг хийгээд явж байгаа гэж ойлгож байна. Цаашдаа энэ дээр бүх нийт сэлэнгчүүдэг хамтарч ажиллах юм бол одоо маш их боломж байна. Ойд ойцхан байгуулт хийлгсэн, хаана ямар хэмжээний ой байна, хаана хөшөрсөн байна, хаана олвол одоо ургаж байна, тий, хаана сэргэн ургалт явуудах боломжтой гэсэн газараа тодорхойлсон. За дээр нь болохоор Сэлэнг аймаг одоо усныхаа нөөцийг бас усандаа судалгаа хийлгсэн байгаа. Гадаргын болон гүний усны судалгаа хийлгсэн байж байгаа. Дээр нь бол усныхаа нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор хаана хөв зүрэн байна уу, хаана гадаргын усыг ашиглаж болох болцоотой байна уу гэдэг судалгаа гаргасан. Энэ бол 27 одоо байршил байгаа гэдээ би бас хэлжсэн тий. Нэг талдаа газрын асуудал ингэж шийдэгдсэн бол мод үржүүлэх хийдэг аж ахуйн нэгжүүдийн хувьд модны гарал үүслийн бичиг тодорхой ус байна. Манай улсад модны үрсэлгээг тээвэрлэх гарал үүслийн бичиг байхгүй. Гэтэл мод үржүүлгийн аж ахуйн нэгжүүд үрсэлгээгээ тээвэрлэх үед гарал үүслийг нь тодорхойлох бичгийг нэгтгэв байна. Гарал үүслийн гэрчлэлийг улсын байцаагчаа зохиолно. Байгаль хамгаалагч зохиолно гэдэг. Байгалийн хамгаалагч улсын байцаагч нь болох тэр бас тэрдээ чинь тодорхой нэг ажилтай усууд чинь ажилтай явцсан байж дээ. Тэгээ зарим тээвэрлж байгаа тээвэр хэрэгслүүд бол манай гадаа хоног жишээтэй. Дүрм журмууд дээр бас шинжилтүүдийг хийж байгаа. Тэрний нэгний хүрээнд болохоор энэ одоо байж байгаа энэ цаасан хэлбэрийг бас цахим хэлбэрт оруулаад QR кодтой болохоор ингэ ажиллаж байгаа. Энэ маань эрт 7 хоногаас эхлэн ажиллаад эхлэх байна. Тэрбум мод хөтөлбөр амжилттай хэрэгжих ихний үндсэн салбар хоорондын уялдаа гэдгийг Сэлэнг аймгийнхан хэлж байна. Орон нутгууд энэ жишгээр судалгаа шинжилгээний үндэстэй тэрбум модны хүрээнд дорвитой томоохон алхам хийх хэрэгцээ байгааг салбарынхан онцолж байгаа юм аа.